MDK Medical Company. Манай компани эрүүл мэндийн бүх төрлийн үйлчилгээг түргэн шуурхай, найдвартай, чин сэтгэлээсээ хамгийн шударга үйлчилгээг зорилгоо болгон ажиллаж байна. MDK Medical Company нь бүгд найрамдах Солонгос улсын хамгийн шилдэг эмнэлгүүдийн онцлог давуу талуудыг мэддэг тул өвчтний бүрийн хувийн онцлог тохируулан эмнэлгийн үйлчилгээний сонголтыг хийхэд бүрэн туслах туршлагатай компани юм. Монгол Улс өвчтөн үрэх нэгдсэн үйлчилгээ. Үүнд эмнэлгийн талаарх мэдээлэл, зөвлөгөө өгөх, өвчтний шинжилгээ онцлогооны материалыг хүлээн авч Солонгосын 2-оос дээш эмнэлэг рүү явуулж, эмчийн хариуг орчуулж явуулна. Мөн эмнэлэгт урьдчилан захиалга хийж, визний зөвлөгөө өгч, шаардлагатай тохиолдолд Солонгосоос 2 хоногийн дотор виз авч өгөх, Солонгост эмчлүүлэх хугацаанд орчуулгын үйлчилгээ үзүүлэх, эмнэлгийн аялал жуулчлал болон эмчилгээний дараа хяналт тавих, байнгын холбоотой байх зэрэг олон төрлийн үйлчилгээг үзүүлнэ. Эмнэлгийн консалтинг үйлчилгээ. Солонгос эмнэлэгтэй хамтран ажиллах, гэрээ хэлцээр хийх, эмнэлгийн хамт олон хоорондын туршлага солилцох, сургалт семинар явуулах, шин болон хуучин эмнэлгийн тоног төхөөрөмжийн экспорт, импортын үйлчилгээ. Гоо сайхны бүтээгдэхүүн болон эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн экспортын үйлчилгээ. Солонгос эмнэлэг болон эрүүл мэндийн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдааг зохион байгуулсан. Тасны дугаар Солонгост Тэг 2 2275 1280 Тэг 10 8383 8834